иргэдийн дунд төдийгүй бидний хувьд ч гэсэн нэг маргаантай асуудал гараад байгаа юм л да. Жишээлбэл төсвийн доктортой байдлын зөвлөлийн тайланд болохоор санхүүгийн нэгтгэсэн тайлангийн аудитын дүгнэлтээргээд нөгөө 24 оны алдаа зөрчилөхээр 15.7 их 80 буюу өмнөх оныхоос 48% буюу бараг 50% их байна гэд ингэж гараад байгаа юм. Тэгэхээр энэ одоо өмнө юм уу? За тэгэнгүүт танай одоо аудитын дүгнэлт дотор тэр сүүлийн хуудас хавцаана тий нийт алдаа зөрчлийн дүн бол 9.3 их 80 байна гэдэг. Тэгэхээр энэ хоёрын хооронд зөрүү асар ихэлтэй. Тэгэхээр энэ аль нь ямар тооцоол болоод ингээд хоёр өөр зөрүүтэй тоо гараад байгаа юм болоо гэдгийг нэгдүгээр тайлбарлаад өгөөч. Хоёрдугаар яг сая энэ болормоо гişүү асууж юм л да нөгөө иргэдийн мэдээллийн төвгээд нодлон тодтголоор 8 сард хийсэн тодтголоор бол энэ иргэдийн мэдээллийн төв соёлын төв зэргийг бол бас их гайхаж бид нар хүлээж авсан л да энэ одоо ямар ач холбогдолтой юм бол яг юу хийдэг юм бол гэд. Тэгээ тэрнээсээ улбаалаад бараг л аймагуудад сайн дураараа очиж бас судалсан л да ямар хэрэгтэй юм гэхээр тэр ямар ч хэрэггүй манад бол бүх байшин байна гэд. Тэр бүхэл зарим сумдад бол бүр энэ төрийн байгууллагын байшин барилга нь ихтдсэн. Бүр 3-4 ширхэг тийм шин байшингууд бий болцсон гэж байгаа. Тэгээд иргэдэд мэдээлэл өгөх төвийн байр ерөөсөө хэрэггүй гэдэг. Тэгээд сая тэр үед асууж байхад бол аль 24 оны төсөвт орсон юм а тодтгол биш өмнө байсан юм а энийг ерөөсөө хөндөж болохгүй ямар ч асуудалгүй та нар бүү хүнд та нараас өмнөх асуудал гээл жавхлан сайд бол загинсан л да. Тэгээ одоо ингээд сонсож байхад гүйцэтгэл 0 гэж тэгээд байна. Тэгэхээр энэ ингээд баригддаггүй нэг ийм хідэн байшин одоо байх шаардлагатай ч юм уу гүү ч юм уу. Уг нь жавхлан сайд байсан бол далим яана уучлаарай. Таныг тэн суусан юм бол Гэхдээ би таныг байхт ч гэсэн зайнд биш. Гэхдээ тэгээ энэ иргэдэд мэдээлэл өгөх төвүүд ч одоо ямар очигтай юм бэ? Чухам хүү хэрэгтэй гэж ингэдэг. Гэтэл гүйцэтгэл нь 0. Тэр энэ ингээд энэ чигтэн сайхан зарцаагаад бүр болчул яасан. Одоо төсөө хэмнэх гэж таа чи өстө махаа идчихэж байгаа үстэй. Тэгэхээр үнтэйгээ нүүр тулаад энийг хідэн иргэдэд мэдээлэл өгөх төвгөө эн чинь бас баггүй 3-5 тэрбумын өртөгтэй ийм байшингуудаа бүр болоод ингээд бүр мартаад ингүүл яасан. За тэгээд тэр зөрүү хоёр мөнгөн дүнгийн алдаа зөрчлийн зөрүү 15.7 их 80 гэдэг чинь төсвийнхаа тал нь шахам алдаатай зөрчилтөө гэж явж ивэл энэ ч Монгол улс чинь баг энэ төсвийн хариуцлага санхүүгийн хариуцлага бүр сүрцэн биш үү гэж харагдах байсан байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр нэг тайлбар хэлээд өгөөч баярлалаа. За баярмаа гишүүний асуултанд ажлын хэсгийн 6 номерын микрофон хэдэн номер вэ? 7 юу? За 7 номерын микрофон нэр усаа хэлээд хариулаарай. За баярмаа гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар Наран Чимэг. За Монгол Улсын засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд 6832 төсөв захирагчийн одоо 61 төсвийн ерөнхийллийн захирагчийн харьяаны байгууллагуудад аудит хийж дүгнэлт гаргаж байгаа. За засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд хязгаарлалтай санал дүгнэлтийг өгсөн. За энэ хязгаарлалтай санал дүгнэлтийн үндэслэл маань 9.3 их 80 төгрөгийн зөрчил байна гэсэн ийм асуудал байгаа. За төсвийн доктортой байдлын зөвлөлийн гаргасан 15.4 их 80 төгрөгийг манай тайлан дээр байгаа нийцлийн асуудлаар илэрсэн зөрчил санхүүгийн тайлангийн аудитаар илэрсэн зөрчил хоёрыг нийлүүлээд дүгнсэн байна гэж ингэж бид нар ойлгосон. Нийцлийн асуудал гэдэг дээр ямар асуудлууд байдгүй гэхээр жишээлбэл шилэн дансны хуулийн хэрэгжилтийг хугацаанд шилэн дансны хуулийг хэрэгжүүлээгүй мэдээлэлээ байршуулаагүй болвол мөнгөн дүнтэй энэ асуудлыг бичдэг. Тэжнээ одоо сая тэжнээ тэрбум төгрөгийн тэдэн мэдээллийг хуулийн хугацаанд байршуулаагүй байна гэсэн. Тэгэхээр энэ дүнгуудыг нийлүүлээд тавьчихаар энэ асуудал яг илэрсэн зөрчил бол 9.2 их 80 буюу 5 их 80 нь улсын хурлын нэгдсэн чуулган дээр та асуугаад би хариулсан бүртгэл тайлагналтай холбоотой 5 их 80 байгаа. За үлдсэн нь бол энэ 6832 төсвийн захирагчийн санхүүгийн тайланд аудит хийж дүгнэлт гаргахад илэрсэн зөрчил байна.